За сайн байцгаана уу. Өнөөдөр 2026 оны 2 сарын 25-ны өдөр Австралийн Мельбурн хотод ирсэн байна. За өнөөдөр та бүхэнтэй соёл эрдэнэ гэдэг Австралид одоо бизнесийн менежерээр ингээм амжилттай ажиллаж байгаа эмэгтэйтэй уулзалж байна. За соёл эрдэнэ өөрийгөө ингээд танилцуулаач. Одоо Монголд 10 жилийн сургууль, их сургууль, аль сургуулийг төгсөж, хаана ажиллаж вэ? За та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Миний хувьд Сүхбаатар аймгийн Баруун Урд сумд төрж өссөн. Тэндээ 10 жилээ төгсөөд Монгол Улсын боловсролын их сургуулийн англи хэлний багш мэргэжлээр төгссөн. Тэгээд төгсөөд оюутлахад сургалтын эхлэлс 5 жил ажиллаад 2017 онд Австралид ирж байсан. Тэгээд Мельбурний их сургуулийг олон улсын бизнесийн чиглэлээр одоо магистрийн зэрэгээ хамгаалсан. Тийм байна. За. Тэгээд Австралид хурж ирээд ямар хөө ажлуудыг хийж вэ? Би чи ирээд нөгөө удаагүй Монголоор одоо Монгол мэрэгжил сургалтын төвд цагийн ажилт хийдэг гэсэн. Нөгөө оюутан болохоор бид нар чинь 7 хоногт 20 цаг ажиллах хэрэгтэй. Тэгээд ер нь бол барилгын сургуульд нь тэгээд бас олон улсын төслүүд дээр нь мэдээллийн өгөгдөл дээр нь ерөөхдөө ажилладаг байсан. За тэгвэл чи ерөөсөн Монголоос эрэнгүүтээ бараг шууд ажиллаж исэн биз дээ. Тэгэхээр Монголд одоо тэр сурж исэн сургууль за тэгээд ажиллаж исэн ажил чи ерөөхдөө тусаад Монгол дөрөнөр хаана ажиллаж исэн байна нэрэ? Тийм Монголд би нөгөө оюутлагад хэдэн жил ажилласан? 5 жил ажилласан. Оюутлагад ажиллаж исэн учраас тэгээд бас англи хэлний мэргэжлэр төгссөн учраас яасан байх нь шууд хурж ирээд ажилласан биз дээ, тийм? Ер нь бол техник мэргэжлийн сургууль. Тэгэхээр Австралийн хувьд техник мэргэжлийн сургууль нь бас нэлээд онцлогтой. Маш олон хүмүүс техник мэргэжлийнхаа сургууль сурдаг, тийм? Тэгэхээр энэ талаар бас яриач ер нь. Тийм. Миний ажилласнаар бол ер нь бол яг одоо Монголоос нэг ялгаатай тал нь хэм бол Монголд бол хүмүүс нөгөө бараг л бүх хүн хүүхдтэй одоо нөгөө дээд сургууль зэрэгтэй гэдэг тийм байдаг тийм. Энд бол харин ч нөгөө тусгай мэргэжлүүд одоо цахилгаан, гагнуурчин, сантехникч иймэрхүү мэргэжлүүд бүр айгүй хүмүүс эзэмшдэг. Тэгээд нөгөө яагаад гэхээр мэдээж ер нь бол эрэлт хэрэгцээ их байгаа, цалин маш өндөр, тэгээ ажлын байрны олдоц ч гэсэн их байдаг. Тийм тэгээд нөгөө бараг 10 жилээсээ хүүхдүүд энэ одоо яг гагнуурчин болно, сантехникч болно гэмэл энэ мэргэжлэрээ бүр 10 жилдээ бараг 10 дахь ангиасаа эхлээд сурчдаг. Тэгээ заавал 4 жил олон жил сурахгүйгээр тий бараг 2 жил сураад 10 жилээ бараг төгсөхдөө ингээ ажлын байран дээр юм гарах нөхцөл нь ингээ бүрдчихдэг. Тэгээд бас цалин маш өндөр байдаг. Харин тийм бараг нөгөө инженерүүдээс илүү цалинтай учраас бараг бүх хүмүүс тэнд сурахыг хүсдэг. Дээрэс нь бас хамгийн их онцлогтой юм нь ер нь Австралид бол одоо хүүхдүүдийг 10 жилийн 8 дугаар анги сурж байхад нь ерөөсөө цаашаа их сургууль сурах юм уу эсвэл одоо техник мэргэжлийн сургуулиар сурах юм уу гэдэг тэр сонголтын үл хийгдсэн байдаг. Тэгээд 10 жилийн сургууль байхдаа бараг техник мэргэжлийн сургуулийнхаа зарим хичээлүүдийг үзээд ингээд эхэлсэн байдаг тийм. Тэгэхээр ийм айгүй онцлогтой. За одоо ажиллаж байгаа ерөн компани яг ямар ажил хийдэг компани бэ? Манай одоо ажиллаж байгаа компани бол зөвлөх үйлчилгээ үзүүлдэг компани. Ер нь бол яг бүтээгдэхүүний мэдээлэл өгөгдөл дээр одоо ажилладаг. Бас нөгөө инженерингийн маш олон төрлийн инженерингийн бас зөвлөх үйлчилгээ үзүүлдэг. За тэгэхээр бүтээгдэхүүний одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа үйлдвэрүүдэд одоо зөвлөгөө өгнө гэж байна шүү дээ. Тэгэхээр ямар одоо жишээлбэл ямар зөвлөгөө өгдөг вэ? Жишээлбэл одоо нэг манай нэг үйлчлэгч компани байгаа тийм. Одоо автомашин үйлдвэрлэдэг компани. За. Тэгээ тэн дээр жишээлбэл нөгөө одоогийн үйлдвэрлэж байгаа загварууд дээр нь ямар одоо зардал хэмнэх боломж байна гэдэг дээр нь одоо ер нь бол инженерингийнхаа нүдээр за одоогийн байгаа бидний энэ загварууд дээр иймэрхүү санаа байна. Зардал хэмнэх санаа бол бид нарт хэлдэг. Бид нар тэрийг ингэж аваад жинхэнэ одоо бизнес анализаас хийгээд за энэ санаа хэрэгжүүлэх юм бол одоо жишээлбэл те ер нь бол энэ бол бүр 2020 оны төсөлтөө жишээлбэл бүр сүүлийн үед хүмүүс ер нь бол юм CD player те CD тоглож байсан шүү дээ. Тэгээ тэрийг жишээлбэл угаасаа хэрэглэгч нар хэрэглэхгүй байгаа учраас энийг жишээлбэл одоогийн загваруудаасаа ирээдүйд гарах загваруудаасаа ингээ хасъя гэдэг тийм санаа орж ирээд тэн дээр нь бид нар одоо бизнес шинжилгээ хийгээд за нэг ид ангиас бид нар ийм бүртгэхийн хэмнэлт
идэх юм байна. Эхний жилдээ 2 дахь жилдээ ингээд нийт дүндээ бид нар ийм хэмжээний зардал хэмнэх юм байна гэдэг тийм. Шинжилгээг хийж өгдөг. Тийм байна. Бас их сонирхолтой юм байна. Тэгэхээр өөр одоо танах ч нөгөө ер нь бүх төрлийн инженерийн чиглэлээр зөвлөх үйлчлэгээ үзүүлдэг гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо жишээлбэл ямар ажлууд хийдэг вэ? Тэгээ жишээлбэл яг ер нь бол маш олон л төрлийн үйлчлэгээ үзүүлж байгаа. Жишээ авах юм бол одоо манайх чинь Сидней хотод баригдаж байгаа одоо шинэ метро трейний төсөл дээр манайх одоо ийм ашиглалтын эхлэхээс өмнө тэн дээр ингээ тест хийгээд тэгээд тэн дээр ингээ репорт гаргаад тайлан гаргаад тэр тайлангаа одоо ер нь бол Сиднейгийн тэр төслийг бол засгийн газар удирдах явдаг. Тэгээд тэр засгийн газар руу тайлан ингээ. Зөв. За тэгэхээр манай одоо соёлын хувьд болохоор яг саяны одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг компаниудад зөвлөх одоо зарлаа хэмнэх ийм одоо зөвлөх үйлчилгээ. За дээрэс нь одоо төрөл бүрийн инженерийн чиглэлээр туршилт тохируулах гэдэг инженерийн зөвлөх үйлчилгээ үзүүлдэг энэ компанид менежерээр ажилладаг. Тэгэхээр менежерээр ажилладаг гэхээр ийм төрлийн одоо ажлуудаа хийж байгаа хүмүүсээ ерөөхдөө удирдах ажилладаг гэсэн үг байна. Тийм, ер нь бол тэр хүмүүсээ удирдах ажилладаг. Бас айгүй. Зөвхөн энэ компанид анх орохдоо бол яг энэ удирдлагаар бол ороагүй байхтай. Анх орохдоо яаж ороо тэгээд хэд хэдэн жилийн зайтай албан тушаал дэвшсэн бэ? Тийм, би чи анх орохдоо анализаар орж ирсэн. Шинжлэх инженерээр орж ирсэн. Тэгээд дараа нь жилийн дараа 2 жилийн дараа сениор ахлах инженер болоод аналист болоод тэгээд түрүү жил менежер, бизнес менежер гэсэн. Зөв. За бас айгүй сайхан ингээд албан тушаалын хувьд ингээд маш сайхан өсөлттэй явж байгаа ийм бүсгүйтэй уулзж байгаад баяртай. Тэгэхээр ерөнхийдөө Монголд одоо сурсан бакалавр авсан мэрэгжил мэдээж Монголд ажиллаж байсан ажил маань бол одоо өнөөдрийн энд ажиллаж байгаа юмд чинь бол маш их тус болж байгаа бах тийм. Тэгээ ер нь бол тэгж үздэг. Миний одоо яг оюутлын анхны ажиллагч маань оюутлахад сурсан одоо ажлын байран дээр авсан ур чадвар арга барил маань тийм намайг бараг энэ Австралид ирээд бараг шууд ажилд орох тийм. Одоогийн энэ хийж байгаа ажил маань ч гэсэн маш сайн дэмжлэг үзүүлдэг гэж үздэг. Зөв. Тэгээ гол нь бас чинь нөгөө англи хэлний багш. Тийм болгонгод нөөсөөр англи хэл маань сайн байсан болохоор тийм биrdээ яваад өгсөн гэсэн. За тэгээ соёлоо ингээд ийм сайхан амжилттай явж байгаа эмэгтэй хүний хувьд ер нь одоо сургуулаа төгсөж байгаа 10 жилийнхаа сургуулийг төгсөж байгаа амьдрал төлөө тавьж байгаа хүүхдүүдэд өнөөдрийн өнсгөөс ингээд үнэтэй зөвлөгөө өгөөч гэвэл ямар зөвлөгөө өгөх вэ? Ер нь бол мэдээж одоо ер нь бол манай ялангуяа 10 жилд байгаа хүүхдүүд өөрсдийгөө гадаадад одоо бид нар ингээ ирээд ажиллаад болж байгаа юм чинь дараагийн үеийн хүүхдүүд маань ч гэсэн ирээд ажиллаад сурах боломж бол маш нээлттэй байгаа. Тийм учраас одоо ер нь бол англи хэл дээрээ л маш сайн анхаараарай л гэж хэлье. Англи хэлээр одоо Монголд байхдаа маш сайн сур. Хоёрт нь болохоор миний нэг ажилласан зүйл ялангуяа манай монголчуудад илүү тийм нийтлэг гэдэг тийм жоохон бүрэг ичимхийж идэв юм уу? Даруухан тийм. Тэнгүүд энд бол илүү бүр ингээ хүмүүс амар нээлттэй хоорондоо яд маш нээлттэй харьцдаг. Бараг тийм нөгөө таны хүрээлэл бол энд айгүй чухал ажлын байран дээр ч амьдрал дээр ч гэсэн тийм болохоор одоо хүүхдүүдэд ер нь бол илүү тийм өөртөө ихтэй нээлттэй байгаарай л гэж зөвлөе. За маш үнэтэй хоёр сайхан зөвлөгөө өгч байна. Эхний дэх нь бол англи хэлээ маш сайн байлгаарай. Хоёр дахь нь болохоор ер нь илүү нээлттэй одоо харилцаандаа маш их анхаараарай л гэдэг ийм зөвлөгөө өгч байна. За ингээд ийм сайхан хүний нутагт амжилттай ажиллаа явж байгаа соёл эрдэнэтэй маш их баярлалаа. За баярлалаа. Ажлын амжилт, сайн ажлын амжилт хүсье. За